Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Улсын хурлын гишүүнийг чөлөөлөх тухай асуудлыг төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 10 дугаар сарын 23-ны өдрийн хурлаанаар илэлцээд дараах санал түгэнэлтийг шуулганы нэгц хурлаанд танилцуулж байна. Улсын хурлын гишүүн 7-р сүрэнгийн Сумьяа базар Монгол Улсын хурлын тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11.2 заасны дагуу Улсын хурлын гишүүнээс чөлөөлөгдөх хүсэлтэд Улсын хурлд 2020 оны 10 дугаар сарын 23-ны өдөр ирүүлсэн. Төрийн байгуулалтын байнгын хороо Улсын хурлын гишүүн 7-р сүрэнгийн Сумьяа базарын гишүүнээс чөлөөлөгдөх хүсэлтийг Монгол Улсын үндсэн хуулийн 27 дугаар зүйлийн 6, Монгол Улсын хурлын тухай хуулийн 10 дугаар зүйлийн 13 дахь хэсгийг тус тус баримтлан хэлэлцсэн болно. Улсын хурлын гишүүн 7-р сүрэнгийн Сумьяа базараас ирүүлсэн Улсын хурлын гишүүнээс чөлөөлөгдөх хүсэлтийг төрийн байгуулалтын байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүнийг чөлөөлөх тухай асуудлаар төрийн байгуулалтын байнгын хорооны санал түгэнэлтийг хэлэлцсэн Улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.